Сайн байна уу, ээжээ? Таныг санаа залгасан юм а, би энэ сайн уу, ээжээ? Хүн үтсэн авалгүй удлаа санаа зовж авь ээжээ. Та минь үгийнхэн төлөө хүсэл мөрөөдөл гэжээ. Гэхдээ тэр буруу сонголт байгаагүйг нь баталнаа. Таны төлөө улс гол мөрөнгө нүрээд гаталнаа. Замайг загиндаг бай, учир нь амьдралын минь баталгаа. Болох ажил зөөрөл хэрэгтэй тасалдаг давталгаа. Санаа зовоод гэсэн үгийг нь авахгүй аргагүй. Хатуу хүдэн хорвоог таньгүйгээр би ла барахгүй. Үргэл танаар дууддаг, таны эзгүүд би гунддаг. Би сүнс цалин харах хүн сүү нүмерч унтдаг. Миний дүү намайг түшдэг бол таныг нь түших юм. Миний дуу намайг болгодог бол таныг нь болох юм. Мэдээж хүчин таныхаа төлөө би дүүцэн. Ажиллаад чамаагүй танаа найзын хүүхдийг би гүцэн. Буцаа жоохон болоод ингэрцээ ээжийг нь олоод, миний хүүгийч дуудах хоолыг нүдэ босон би гүйж олоод эргээд очие гэсэн штан чолгон харагдах юм. Тэнэг би алдаа гаргахад та намайг аргах юм. Залуухан байсан. Буцааж болохгүй цагийн дор Эргэлтэн яаран нуурасна. Уурлаж байсан. Бас үргэлжиж байсан. Уулзах он цагийн илжих. Сая харсан ч болж байна уу, ээжээ? Гэхдээ ээжээ, нэг зүйлийг ойлгосонгүй. Ягаад ээжээ ирээдүгөө хайж хичээж, аз жаргалаар тэжээж, ангийн багш загнуулахгүй гээд даавскийн минь бичээ. Цахилга гудаж дуудуулна, чихийг нь халууцуулна. Гэхдээ хүн шиг хүн болоод хүн хөлийн дулаа цуулна. Том хүү гэдэг уулна, хажуулаг хүртэл цуулна. Тэнгис далайг бас дуулна, таны тухай дууга дуулна. Энэ бүх зүйлийн ачийг нь би яаж хариулахаа мэдэхгүй. Хүүхэд нь хосоо хоноогүй ш, таал хол идэхгүй. Энэ бүхний сүлд анзаарав, том хүн болж ажил олж харав. Танаас холдож байна гэж хүн шүнжэнгөө хардаарав. Санаа зовох хэрэггүй, заавал амжилтанд хүрнэ. Өөрийн гисэн гэр бүлтэй болоо тайраараа бүрнэ. Бурхан бууга дэрвч таныг гүйцэхгүйнээ сүрнэ. Буурал болсон ээжигээ гомдоо зүрхлэхгүй өрнө. Залуухан байсан.